Маргааш хоёулаа дэлгүүр хэсэх үү? Тэгье. Чи юу авах вэ? Би өмд цамц хоёр авна. Танд авах юм байгаа юу? Байгаа. Би өвлийн хувцас авмаар байна. Куртик авмаар байна, малгай авмаар байна. Бээлий авмаар байна, ороолт авмаар байна. Бас гутал авмаар байна. Чамд өвлийн хувцас байгаа юу? Байгаа. Харин нэг урт ноосон цамц авмаар байна. Ямар дэлгүүр орох уу? Их дэлгүүр орох уу? Их дэлгүүр үнэтэй шүү дээ. Тэгвэл Улаанбаатар их дэлгүүр ямар вэ? Улаанбаатар их дэлгүүр арай хямд байж магадгүй. Харин би бас тэгж бодож байна. Маргааш хэдэн цагт явах вэ? Маргааш 11 цагт явах уу? Тэгье. Маргааш хоёулаа дэлгүүр хэсэх үү? Тэгье. Чи юу авах вэ? Би өмд цамц хоёр авна. Танд авах юм байгаа юу? Байгаа. Би өвлийн хувцас авмаар байна. Куртик авмаар байна, малгай авмаар байна. Бээлий авмаар байна, ороолт авмаар байна. Бас гутал авмаар байна. Чамд өвлийн хувцас байгаа юу? Байгаа. Харин нэг урт ноосон цамц авмаар байна. Ямар дэлгүүр орох уу? Их дэлгүүр орох уу? Их дэлгүүр үнэтэй шүү дээ. Тэгвэл Улаанбаатар их дэлгүүр ямар вэ? Улаанбаатар их дэлгүүр арай хямд байж магадгүй. Харин би бас тэгж бодож байна. Маргааш хэдэн цагт явах вэ? Маргааш 11 цагт явах уу? Тэгье. Маргааш хоёулаа дэлгүүр хэсэх үү? Тэгье. Чи юу авах вэ? Би өмд цамц хоёр авна. Танд авах юм байгаа юу? Байгаа. Би өвлийн хувцас авмаар байна. Куртик авмаар байна, малгай авмаар байна. Бээлий авмаар байна, ороолт авмаар байна. Бас гутал авмаар байна. Чамд өвлийн хувцас байгаа юу? Байгаа. Харин нэг урт ноосон цамц авмаар байна. Ямар дэлгүүр орох уу? Их дэлгүүр орох уу? Их дэлгүүр үнэтэй шүү дээ. Тэгвэл Улаанбаатар их дэлгүүр ямар вэ? Улаанбаатар их дэлгүүр арай хямд байж магадгүй. Харин би бас тэгж бодож байна. Маргааш хэдэн цагт явах вэ? Маргааш 11 цагт явах уу? Тэгье.